амтны хитэн крэзи хөхтэй юм шиг байна. Юу хийж байна? Хэ? Яв тоглоцгоо. Ам чам. Где ты был? Где ты был? Юучаа? Хэ? Танаш гар. Хахгүй мүү? No. No? No. Why? Time out. Юу гэнэ? Тэнгэрс яасан юм? Time out. Хэ? Яагаад time out юм? English гэдэг? Хм? Тэнгэрс time out гэсэн. Идэя. Дора. Thank you. Оо. Чоро юм та. Гайл ирдэт байгаа юм шиг. Тэнгис хүүхэд нь уянга ээж нь юм уу ааш. Нэг юм хөл юм болоод байна. Таймдаа. Зур тааж байгаа. Унтах цаг чинь болсноо? Одоо унтцгаа. За унтараа. Унтаа. За унтараа. Орой болчихсон шүү дээ. Одоо унт. Одоо орой болчихсон. Унтах болчихсон. За унтараа. За унтараа, унтараа, унтараа. Цаатаа тайлчих. Үгүй, шалтгаан унт. За. Унтараа, орой болсон байна. Унтараа. Одоо жоохон мэдээ өглөө болсноо. Одоо унтараа, унтараа, унтах цаг. Би жоохон юм чи би тентэн унтчих. Тий, за унтараа. Аа яа гэж бацгаад уу. Угаа уу за за. Тэгээ цаашаа. Унтцгаа. За. За.
өндөр агаа ирж байна. Өндөр өндөрөө өндөрөө. Өндөр агаа ирж байна. Өндөр агаа, өндөр агаа. Одоо ирж байна. Онц та нарыг унтахгүй ингээ ирж штэ одоо. Опс. Ортлооч. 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 Өндөр агаа, өндөр агаа. Өндөр агаа хурлаач. Тэгсээ хурлаач чи. Өндөр агаа ирлээ шүү дээ хурлаач. Хурдан унтахгүй бол өндөр агаа одоо ирээ чамаа аваа юм да. Өндөр агаа гэж манай өндөр одоо ирлэхгүй. За цаг амраараа баяртай.